Улсын хурал 2023 оны төсөвт тодотгол хийсэн. За энэ удаагийн төсвийн тодотгол өндөр насны тэтгэр болоод халамжийн тэтгэмж нэмэгдүүлэх, заман хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг хүсэлт гаргасан хүүхэд бүрд олгож төрийн албаагчдын цалинг нэмэхээр тусгасан юм. Иргэдийн бодит орлогыг нэмэгдүүлэх багц арга хэмжээнд улсын төсвөөс нэмж 1.8 их 80 төгрөгийн санхүүжилт тусгасан байна. Энэ талаарх мэдээллийг дэлгэрүүлэхээр за манай сэтгүүлч Дэмблавг студид ажиллаж байна. Өрөмдөр гээ. Арамын төргээ. За тэгэхээр ямар ямар салбар дээр яаж өөрчлөлтүүд орсон бэ? Энэ талаарх мэдээллийг эхлээд үзэх шатаа өгөөч. За тэгэхээр энэ удаагийн төсвийн тодтоглоор төрийн албаны үндсэн цалингийн доод хэмжээг 750 мянгаас 1 сая төгрөг хүртэл нэмэн гэдгийг сангийн яамнаас мэдээлсэн. За эхний шатанд төрийн нийтлэг үйлчилгээ, соёл урлаг, спорт зэрэг хамгийн бага цалинтай салбаруудын цалингийн хэмжээг нэмэх юм байна. За харин одоо албаагчдын тоог салбар бүрээр нь харуулъя. За тухайлбал төрийн нийтлэг үйлчилгээний салбарт хамгийн их буюу 58.3 мянган ажилчин байгаа бол за дараагар нь боловсролын салбарт 56 мянга, төрийн тусгайд 47 мянга, за эрүүл мэндийн салбарт 26 мянган мэрэгчлэгчнүүд ажиллаж байна. За цаашлаа төрийн албан хаагчийн зэрэглэлийг харуул төрийн захиргаа, тусгай болон нийтлэг үйлчилгээ 12 дугаар зэрэглэлд байгаа бол боловсролын салбар 5 дугаар зэрэглэлд байна. За хараа яг одоо салбар бүрийн цалин хэрхэн нэмэгдэж байгааг дэлгэцэнд харуулж байна. За тухайлбал боловсролын салбар өмнө нь 663 мянгаас 964 мянга хооронд байсан бол за яг одоо энэ өөрчлөгдснөөр 1 саяас 1 сая 400 мянгад хүрэх гих мэт энэхүү өөрчлөлтүүд бий болох юм аа. За цаашлаа дундаж өөрчлөлтийн хувийг харвал соёл урлагийн салбар хамгийн их буюу за 66% байна. За харин дараагаар нь боловсролын салбар 46%, за эрүүл мэндийн салбар 44% гэх мэт хамгийн багада 20%-аар нэмэгдсэн байна. За харин 10 дугаар сарын 1-ээс бүх төрийн захиргааны албан хаагчдын цалинг дахин нэмэгдүүлж суур цалинг 1 сая болгохоор төлөвлөж байна. За яг одоо би та бүхэнд Тоймч Алтан гэрэл болон Хөдлөмөр нийгэм хамгааллын сайт Болгон Туяа нарын ярилцлагаас үргэе. Төрийн үйлчлэгээний соёл урлаг, боловсрол, эрүүл мэнд, спорт гэсэн салбаруудыг төрийн мэрэгжлийн үйлчилгээ гэдэг англи зэрэглэлд оруулаад доод цалингийн сая төгрөг рүү, за мөн төрийн нийтлэг үйлчилгээний албан хаагчдын цалинг 750 мянгатай авчирч нэмэгдүүлэх гэж байна. За мөн төрийн тусгай албан хаагч, төрийн захиргааны албан хаагчдын цалинг бид бас нэмэгдүүлэх гэж байна. Доод хандчиг нь сая төгрөгт авчирч нэмэгдүүлээд зөвхөн дээр англи зэрэглэлийн, за үрдүнгийн, гүйцэтгэлийн гээд гихмэтчлэн нэмэгдлүүд бол нэмэгдэж орж ирэх бас боломж болцоогоор хангаж өгнө. Төрийн захиргааны албан хаагчд агентлагийн төвшөнд гэж яхад энэ бол бараг 53% нэмэгдэл болж байгаа. Орж ирнэ гэсэн 53% нэмэгдэл. За соёл урлагийн салбарын нэмэгдэл гэж яхад хоёр үе шаттайгаар эхний шат нь бид нар 30% нэмэгдэл, хоёр дахь шат нь дахин 30% нэмэгдэл орж ирэхээр байж байна. Төрийн нийтлэг албан хаагчдын хувьд бол 20% нэмэгдэл эхний шатанд мөн дахин 10% нэмэгдэл болж орж ирж 750 мянган төгрөгийн төвшөнд хүрнэ гэсэн. За төрийн одоо тусгай албан хаагчны хувьд гэж яхад цагдаагийн хараа өндөр байдаг. Цагдаа дотоодын зэргийн хараа өндөр. Төрийн тусгай бусад албан хаагчдын цалин хангамж бол арай бага байдгийг бид нар нэмэгдүүлэхэд 20% нэмэгдэл орж ирэх нэ гэсэн. Тэр ингэж бид нар манай төрийн албан хаагчдын хувьд бол ялангуяа сая төрийн албаагчтай уулзж байгаад хэд ялгаатай байдал, салбраас салбарын хооронд ялгаатай байдаг. За эсвэл аймаг орон нутгийнх нь арай ялгаатай. Эсвэл төрийн захиргааны албаагч гэж яхад яам тамгын газрынх нь арай өндөр, агентлагуудынх нь арай бага, орон нутгийнх нь эсвэл одоо дүүргийнх нь байдаг юм уу? Бүр бага хэмжээтэй байгаад байгаа. Энэ бид нар ялгааг бид нар бас арилгахыг нэгдүгээр тийм төрийн албаагчны салингийн нэмэгдлийн хүрээнд хийж байгаа ажлын хувьд зохицуулж байна. За эхний ээлжинд нийт 217 мянга гаруй төрийн албан хаагчийн суур цалин нэмэхэд нийт 987 орчим тэгэрбум төгрөг зарцуулах юм байна. За энэ нь нийт төсвийн тодтоглолын 50 орчим хувийг эзэлж байгаа юм аа. За баярлалаа. Мэдээний хин та бүхэнд манас түлж бием лавг. За төсвийн тодтоглолын хүрээнд төрийн албан хаагч